Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүхийн бүгд найрамдах Итали улсад хийсэн төрийн айлчлал. Европ ТV-ийн хамгийн арвин түүхтэй Ромын эзэнт гүрнээс улбаатай бүгд найрамдах Итали улстай уламжлалт найрсаг харилцааны түвшинг ахиулж чанарын шинэ шатанд гаргах худалдаа, хөрөнгө оруулалт, хөдөө аж ахуй, хүнс, хөнгөн үйлдвэрлэл, аялал жуулчлал, агаарын тээвэр зэрэг салбаруудын харилцаа холбоо түншлэлийг бэхжүүлэх үүднээс 14 жилийн дараа Монгол улсын ерөнхийлөгч айлчлал хийсэн юм. Хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 55 жилийн ойн хүрээнд төрийн тэргүүн нарын түвшинд болж буй энэ айлчлалаар харилцааны түвшинг хоёр шатаар ахиулж, стратегийн түншлэлд хүргэж хамтарсан тунхаглал гаргалаа. Ингэснээр хоёр улс бүх салбарт харилцаагаа өргөжүүлэн тэлэх боломжийг бүрдүүллээ. Манай хоёр улс бол эртний эзэнт гүрний үеэс эхэлсэн ийм түүхэн сайхан уламжлалт харилцаатай ийм ард түмэн байгаа юм аа. Хоёр улсын ерөнхийлөгчийн уулзалтын үеэр манай хоёр орны харилцааны түвшинг шат ахиулж стратегийн түвшилтэй боллоо. Тэгээ энэ бол манай хоёр орны харилцаа хамтын ажиллагаа цаашид одоо улам өргөжин хөгжихийн бас нэгэн үндэс суурийг тавьж байна гэж төрийн тэргүүн үзэж байгаа. Мөнх тэнгэрийн хүчин дор Монгол Италийн найрамдал харилцаа өн мөнхөд цэцэглэн хөгжих болтугай. Одоо манай хоёр улсын харилцааны түвшинг одоо найрсаг харилцаа хамтын ажиллагааны түвшингээс хоёр шат ахиулан одоо стратегийн түвшинд хүргэж байна. За тэгэхээр Итали улс маань Европын холбооны манай улстай одоо стратегийн түвшилд хүрэж хоёр дахь улс болж байна. Бид энэ удаа Итали улс Монгол улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 55 жилийн ойг тэмдэглэж байгаа энэхүү төрийн айлчлалынхаа үеэр бол Итали Монголын харилцааг одоо хоёр шат ахиулан, тийм ээ, түншлэлийн харилцаа болон одоо өргөтгөсөн түншлэл болон иж бүрэн түншлэлийн харилцаа гэдгийн түвшнийг бол алгасаж стратегийн түншлэлтэй болгож байна. Италитай мэдээж энэ соёлын харилцаа, зөөлөн хүчний бодлого хэрэгжилт бол эртнээс байсан. Бид нар одоо 55 жилээр дипломат харилцаагаа хязгаарлаад байгаа боловч одоо түүхэн харилцаатай хоёр орон хоёулаа одоо эзэнт гүрэн байсан агуу түүхтэй улс, бие биенийгээ одоо энэ түүх чинь өнөөдрийг хүртэл ингэж өндөр түвшинд бас ийм харилцааг авч явж байсан. Талаас хөрөнгө оруулалт сонирхож байгаа аж ахуйн нэгжүүд их байна. Тус улсын одоо тэргүүн шатар сайдын одоо мэдэгдсэнээр Монгол улс цаашдаа одоо Итали улстай одоо боловсон хүчний бодлого, тэр дундаа их дээд сургуулиудад одоо оюутнуудыг Монголоос илүү түлхүү суралцуулахад бас хамтарч ажиллая гэж байгаа. Тэгээд тэр дундаа хөдөө аж ахуйн салбар болон сансрын технологийн салбарт хамтарч ажиллах одоо хүсэл эрмэлзэлтэй байна гэдгээ Итали улсын одоо шадар сайд илэрхийлж. Бүх юмны анхдагч болчихсон ийм Европын том хүчирхэг бүс нутгийн гүрэнтэй бид ийм өндөр түвшинд хамтын ажиллагаа тогтооно гэдэг бол Монгол улсын хувьд бол энэ гадаад бодлогын маш том ялалт. Энэ бол төсөөлшгүй ялалт гэж үзэж байгаа. Ferrari ч гэдэг юм уу, Lamborghini ч гэдэг юм уу, машин үйлдвэрлэлүүдийн мэдээд байдаг. Гэхдээ хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн маш сайн технологитой ийм улс. Тэгэхээр бид бол нэгэнт л одоо хүнсний хувьсгал, тэ эрүүл Монгол хүн одоо цагаан алт гэж хөтөлбөрөөр зарласан Монголын эдийн засгийг солонгоруулах гээд ингээд оролдож байгаа явдалд бол хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн дээр ноу хау шинэ технологиг оруулж ирэх тал дээр бол Италитай харилцах зайлшгүй шаардлагатай. Монгол Улсын ерөнхийлөгчийн айлчлалын хүрээнд манай улс санаачлан Нэгдсэн Үндэстний Байгууллагын ерөнхий ассамблейгаар батлуулсан бэлчээр ба нүүдлийн мал аж ахуйн эрхлэгчдийн олон улсын жилийг нээлээ. Монгол улс уур амьсгалын өөрчлөлт, цөлжөлт, хөрсний доройтолтой тэмцэх, хүнсний хангамжийг сайжруулах зорилгоор тэрбум мод, хүнсний хангамж аюулгүй байдал, цагаан алт гэсэн хоорондоо нягт уялдаатай үндэсний хөдөлгөөн хөтөлбөр хэрэгжүүлж байгааг тэмдэглэлээ. Хүнсний аюулгүй байдал, хүнсний хангамж бол дэлхийн нийтийн анхаарлын төвд орсон асуудал. Үүнийг дагаад хүнсний аюулгүй байдал, хүнсний хангамж хүн төрөлхтөнд хамгийн хэрэгцээтэй зүйл болсон. Тэр утгаараа өнөөдөр НҮБ-ийн хүнс хөдөө аж ахуйн байгууллагын хэрэгцээ шаардлага, үүрэг оройл, хариуцлага хүн төрөлхтөнд хамгийн чухал одоо байгууллага болсон гэдгийг одоо би бас энэ ч зориуд тэмдэглэн хэлэхийг хүсэж байна. Бэлчээрийн мал аж ахуйтай орнууд хоорондоо одоо туршлагаа солилцох,. За түүнд одоо Монгол улсын бэлчээрийн мал аж ахуйн онцлогийг олон улсад таниулах, мэдээлэл харилцан солилцох, нэгнээсээ туршлага судлах хэлбэрээр одоо энэ арга хэмжээг бас тодорхой одоо төлөвлөгөөний дагуу үргэлжлүүлэхээр төлөвлөн ажиллаж байна. Бүгд Найрамдах Итали улсад хийсэн төрийн айлчлалын үр дүнд. Бүгд Найрамдах Итали улстай стратегийн түншлэлийн харилцаа тогтоолоо. Монгол улсын санаачилсан бэлчээр ба нүүдлийн мал аж ахуйн эрхлэгчдийн олон улсын жилийг нээлээ. Монгол Итали улс 12 баримт бичигт гарын үсэг зурж бизнесийн байгууллагын хамтын ажиллагааны эрх зүйн орчинг бүрдүүллээ. Авто замаар ачаа тээвэрлэх тухай засгийн газар хоорондын хэлэлцээрийг эцэслэн байгуулна. Дээд өндөр түвшний харилцан айлчлалыг тогтмолжуулж парламентын бүлгүүдийн харилцааг дэмжинэ. Экспортын шинэ гарц хөрөнгө оруулалтын нөөц бололцоог бүрэн ашиглана. Жижиг дунд үйлдвэрлэл аж үйлдвэрийн хамтын ажиллагааг дэмжинэ. Ашигт малтмал болон түүхий эдийн салбарт хамтын ажиллагааг хөгжүүлэхээр боллоо. Итали улс нь хойд талаараа Альпийн нуруу, Франц, Швейцар Австри зэрэг улсуудтай хил залгаа оршдог бөгөөд эдийн засаг нь Европын холбооны гурав дахь том эдийн засаг юм. Эдийн засагт нь үйлчилгээний салбар давамгайлж, үйлдвэрлэлийн салбар нь дотоодын нийт бүтээгдэхүүний 28%-ийг эзэлдэг. Автомашин, машин тоног төхөөрөмж, эм, химийн бүтээгдэхүүн, хүнсний үйлдвэрлэл, загварын үйлдвэрлэл нь дэлхийд өрсөлдөхүйц түвшинд хөгжсөн билээ. Энэ ч утгаараа Монгол улс нь Итали улсаас 2024 онд нийт 59.6 сая ам долларын машин, механик тоног төхөөрөмж, хүнсний нэр төрлийн бараа бүтээгдэхүүн импортлсон бол Монгол улс Итали руу 2024 онд нийт 98.8 сая ам долларын самнасан ноолуур, арьс шир, амьтны гаралтай зэрэг бүтээгдэхүүн экспортлсон байна. Сүүлийн 25 жилийн үзүүлэлтээр Монгол улсын Итали улстай хийсэн худалдаа ямагт ашигтай гарч Итали нь Өрнөд Европ дахь Монголын экспортын эхний тавд орох чухал түнш улс юм. Итали Монголын бизнес форумыг ерөнхийлөгчийн тамгын газар хоёр талын худалдаа аж үйлдвэрийн танхим болон гадаад харилцааны яамд хамтран зохион байгуулсан бөгөөд хоёр улсын хувьд анхдагч форум гэдгээрээ онцлог байлаа. Бизнес форум хоёр талын худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг нэмэгдүүлэх, харилцан ашигтай экспорт хийх боломжийг эрэлхийлэхэд чиглэгдлээ. Мөн хоёр орны 150 гаруй бизнес эрхлэгчид бүхий л талаар хамтран ажиллахад бэлэн гэдгээ мэдэгдлээ. Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэх Итали улсад аялж байна. Энэ хүрээнд бол бизнесийн форум буюу бизнесийн ажил хамт явж байгаа. Энэ форумын явцд бол таван санал баригдаж байгаа. Ялангуяа манай худалдаа аж үйлдвэрийн танхим бол Итали улсын хоёр том агентлагтай бол гарын үсэг зурж байна. Энэ Италийн худалдаа хөрөнгө оруулалтын агентлаг, мөн түүнчлэн CMC нөгөө талын агентлаг бол бас адилхан. Энэ хоёр агентлагтай бид нар гарын үсэг зурснаараа манай бүх компаниуд бол хэрэгтэй менежментийн том тогтолцоог оруулж ирж байгаа болно. Sister companies of the Италийн жижиг дунд аж ахуйн нэгжүүдийг гадаад зах зээлд экспорт хийх, олон улсын төслүүдэд оролцоход санхүүгийн дэмжлэг зөвлөгөө өгч хөрөнгө оруулдаг байгууллагатай Монголын талаас санамж бичиг байгуулж байгаа нь чухал үйл явдал гэж би үзэж байна. Санамж бичгийн хүрээнд Монголын аж ахуйн нэгж компаниудтай бүх талаар хамтран ажиллана гэж бодож байна. To meet clients, for example, at shows. Тэр Итали улсад ирээд Италийн жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээний холбоотой хамтын ажиллагаа эхлүүлээд байна. Энэ утгаараа бид нар Италийн жижиг дунд үйлдвэрлэлийн холбоо гэдэг бол баялаг түүхтэй, 85 жилийн түүхтэй ийм том байгууллага байгаа. Энэ байгууллага нь өөрөө 700 гаруй гишүүдтэй. Монгол улсад Италийн жижиг дунд үйлдвэрлэлийн үйлчилгээ эрхлэгчид маань ирээд хамтран уулзалт хийх, бие биентэйгээ туршлага солилцох гэх мэт ажлуудыг хийхээр төлөвлөж байна. Энэ удаагийн айлчлалаар бид удаан хугацаанд түншилсэн Италийн одоо харилцагчид болох виноны шилдэг үйлдвэрүүдийн төлөөллүүдтэй уулзаж бизнесийнхаа үйл ажиллагааг өшөө илүү гүнзгийрүүлэх талаар одоо ярилцаж хэлэлцээрүүдийг хийх зорилготой. Маш олон Италийн ижил үйл ажиллагаа явуулдаг компаниудтай уулзалт хийж үйлдвэртэй танилцаж тэдний туршлагаас судалгаас гадна өөрсдийн уламжлалт эдээ ундааны бүтээгдэхүүнүүдээ танилцуулах ийм боломж олдож байгаад маш их талархууштай байна. Бизнес форумд оролцсоноор бол бид нар Европ стандарт болон савлгаа, олон улсын савлгааны тий энэ техник технологиг бол хэрэгжүүлнэ гэж бодож байна. Анх удаага ийм том арга хэмжээ болж байна. 70 80 Италийн бизнесүүд ирсэн байна. Бизнесийн салбарууд энийг одооноос ойлгоод эхэлж өөрсдөө яаж байр суурь олох вэ гэдгийг ярих хэрэгтэй гэж тийм цаг болчихжээ гэж харж байна. Бид нар бас тансаг зэрэглэлийн зах зээл дээр үйл ажиллагаа явуулдаг. Нийт Монгол улс Италиас нэг 9 орчим сая евроны бараг жилд оруулж ирдэг юм байлээ. Хувцас загварын салбар дээр. Үүний бид нар бол нэг 3-аас 3.5 сая орчмыг нь оруулж ирдэг буюу бид нар нийт Монгол улсад оруулж ирж байгаа, Италиас оруулж ирж байгаа хувцас загварын нэг 30-аас 35%-ыг нь хангадаг гэж ойлгож байна. Яг Монголд одоо бараа бүтээгдэхүүн Итали улсаас оруулж ирэхэд ялцчгүй өртөг нь илүү нэмэгдэж орж ирдэг болохоор тэр тал дээр одоо ажиллах юм бол бизнес эрхлэгч бидний хувьд илүү таатай байх болно гэж бодож байна. Итали улстай барилгын материал болон хүнсний материалаар бол одоо олон жил хамтарч ирсэн. Бас энэ хамтын ажиллагааг одоо улам их өргөжүүлэх, улам их одоо өргөн хүрээтэй улстай түншүүдтэй болох ийм зорилготой би өөрөө энэ одоо Монгол Италийн бизнес форумд оролцож байна. Монгол Итали улс 12 баримт бичигт гарын үсэг зурж бизнесийн байгууллагын хамтын ажиллагааны эрх зүйн орчинг бүрдүүллээ. Хоёр улсын жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээний холбоод зэрэг дөрвөн салбар чиглэлээр санамж бичиг байгууллаа. Ингэснээр хоёр улс бүх талаар хамтран ажиллах боломж бүрдлээ. Төвийн тэргүүний ажлын бизнес зочдын багт хүнс хөнгөн үйлдвэрлэл, банк санхүү, тээвэр логистик, олон улсын худалдаа зэрэг салбарын 70 гаруй бизнесийн төлөөлөл багтсан бөгөөд хүнс хөнгөн үйлдвэрлэлийн салбарын 20 гаруй үйлдвэрлэгч Итали улсын Наполи хотын томоохон үйлдвэрүүдтэй танилцах баялаг бүтээгч бизнес аяллыг хийлээ. Наполи хот нь Итали улсдаа эдийн засгаараа дөрөвдүгээрт жагсдаг бөгөөд далайн боомтоороо голлон гадаад худалдаагаа хийж олон улсын худалдааны зангилаа бүс юм. За ер нь бол одоо манай баялаг бүтээгч үндэсний үйлдвэрлэгчид бол одоо Итали байна, Франц байна за ингээд Энэтхэг улс байна, Азийн улсуудаар, Испанийн улсуудаар ингээд яваад нийтдээ одоо гаруй гаруй улс руу нэг 1000 гаруй одоо баялаг бүтээгч Монголын үйлдвэрлэгч нар маань одоо ингээд энэ 10 гаруй улсад ингээд ерөнхийлөгчийн айлчлалын үеэр очиж одоо үйлдвэр аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаатай танилцж байгаа. За ингээд танилцах явдал бол мэдээж одоо тухайн үйлдвэрлэлийн инновац, технологи, тэр ажилласан боловсон хүчин, за тэр дотоод үйл ажиллагаа яаж зохицуулдаг юм байна. Өнөөдөр үндэсний үйлдвэрлэлийн одоо хөгжлийн үе шат ямар хэмжээнд явж гэн, бид хаана явж гэн гэдэг маш олон юмыг энэ үндэсний үйлдвэрлэгчид, энэ компаниуд нь харж явдаг. Эндээс бид маш их туршлага судалж байгаа. Одоо өнөөдөр Итали гэхэд бол одоо бүрэн технологичсон, инновац шингэсэн ихэнх нь дандаа Европт одоо үйлдвэрүүд ажиллаж байна. Бүгд найрамдах Итали улсын Кимбо кофений үйлдвэр нь тус улсад хоёрдугаарт эрэмбэлэгддэг томоохон кофений үйлдвэр бөгөөд анх 1950-ад онд кофе шарах жижиг дунд үйлдвэрлэл байдлаар эхэлжээ. Өдгөө Made in Italy кофений брэнд дэлхий даяар танигдсан Италийн кофений соёл тэр дундаа эспрессо кофений уламжлалыг дэлхийд түгээх зорилготойгоор ажиллаж байна. Innanzitutto grazie anche Юун түрүүнд та бүхэнд энд манай Кимбо хэмээхэн кафений хүрэлцэн ирсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд одоо Кимбо ерөнхийдөө одоо хоёрт тооцогддог гэж ярьдаг ч гэсэн гэхдээ яг Италид бол үнэхээр бид нар чанарын хувьд бол бараг нэгдүгээрт гэж хэлж болно. Олон улсын түвшинд гэх юм бол нийтдээ бараг 100-аас дээш улс орнуудад өөрсдийнхөө кофег оруулдаг. Mission. Гадаадын улс орнууд ямар техник технологи ашиглаж байна, тэрнтэй бид нар танилцаж одоо ингээд мэдлэг мэдээллээ дээшлүүлэх зорилготой энэ уулзалтанд оролцоод явж байна. Олон үйлдвэрүүдээр орлоо, үзлээ, туршлага судлалаа. Италидаа паста, бэлэн соус, нарийн боов үйлдвэрлэж 100 гаруй улсад экспортлдог Barilla Group нь дотроо олон брэндүүдтэй бөгөөд бизнес аяллаар тус группийн Voilo үйлдвэртэй танилцлаа. Үйлдвэрийн тоног төхөөрөмж бүрэн автомат машин, механизмын тусламжтай бага хүний нөөцөөр бүтээмж өндөртэй ажилладаг нь онцлог байлаа. Il gruppo Barilla ha Та бүхний харсанчлан Италид паста үйлдвэрлэлийн салбарт машин тоног төхөөрөмж маш чухал тооцогддог. Пастаны хэв гаргах, хатаах, савлах гээд бүхий л процесс чухал учраас чанартай бүтээгдэхүүн гаргахын үндэс нь тоног төхөөрөмж гэж үздэг. Манай компани бага хүний нөөцөөр бүрэн автомат тоног төхөөрөмжийн тусламжтай жилдээ 4.9 тэрбум еврогийн борлуулалт хийж байна. Tanto prodotto con poche persone. Ерөнхийлөгчийн хэмжээнд одоо энэ үйл ажиллагааг зохион байгуулж аж ахуйн нэгж биднийг одоо ингэж дэмжиж байгаад маш их баярлж байна. Энэ хөтөлбөрт орсондоо маш их баяртай байна. Олон улсад моцарелла вислаг сүүн бүтээгдэхүүнээр алдартай Vettori Garofalo үйлдвэр нь 1962 онд байгуулагдсан Буффалын сүү буюу одос үхрийн цэвэр сүгээр бяслаг, моцарелла, бусад сүүн сүүн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг агро зоотехникийн чиглэлийн томоохон компани юм. In tutta l'azienda, comprese le Итали улсдаа томоохонд тооцогддог манай үйлдвэрээр Монголын хүнс хөнгөн үйлдвэрийн төлөөлөл ирж туршлага судалж байгаад талархал илэрхийлье. Манай долоон үйлдвэрт 500 гаруй ажилтан ажилладаг, нийтдээ 15 мянган одос үхрийн сүүнээс моцарелла бяслаг болон сүүн бүтээгдэхүүн үйлдвэрлэж олон улсад экспортлодог. Үйлдвэрлэлийн шат дамжлага процесс тэр дундаа Италийн нарийн технологийг Монголоос ирсэн бизнес эрхлэгчдэд харуулахыг зорилоо. Mi dai un attimo, te lo faccio sapere. Процессын хувьд аягүй сонирхолтой юм нь нарны эрчим хүчийг бүх цахилгаандаа ашигладаг юм байна. Тэгээд дээрээс нь сүүлийн жилүүддээ биогазыг ашиглаж байгаа гэдэг нь миний хувьд бол маш тийм сонин содон сонирхолтой санагдлаа. Хоёр улс зөвхөн дипломат харилцаа худалдааны салбараар хумигдахгүй, соёлын салбарын хамтын ажиллагааг бэхжүүлнэ. Монголын соёл язгуур уламжлал, урлагийн үнэт өвийг хадгалан түгээгч. Монгол улсын соёлын элч морин хуурын найрал хөгжим бүрэн бүрэлдэхүүнээрээ уран бүтээлээ төллүүлж морин хуурын болон ботоо зургийн үзэсгэлэнг Итали улсад сурч ажиллаж байгаа монгол иргэд болон тус улсын үзэгч олонд танилцууллаа. Мөн Монгол улсын ерөнхийлөгч Хүрэлсүх зарлиг гарган Монгол Италийн харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулсан Итали Монгол иргэдийг төрийн олон медалаар шагналлаа. Төрд ёсыг дээдлэж, эзэнт гүрний 90 үеийг дамжсан гүн холбоотой Монгол Итали хоёр улсын харилцаа ийнхүү шинэ өрнөлд хөтөллөө. Ардчлал, хүний эрх, эрх чөлөө, энх тайван зэрэг нийтлэг үнэт зүйлс бүхий дипломат харилцаагаа бэхжүүлэн баталгаажуулсан энэ удаагийн айлчлал нь Монгол Италийн харилцааг шинэ эрэнд өргөмжилсөн түүхэн алхам болж өндөрлөлөө. Төрийн тэргүүний айлчлалын үр дүнд гарсан бодлогын бичиг баримт харилцан тохиролцсон асуудлууд бодит ажил хэрэг болно гэдэгт итгэлтэй байна. Хоёр улсын хөгжил цэцэглэлт өргөжин дэвжих цаг үе үргэлжид гэрэлтэх болтугай.